Манай нөгөө Тэмүүжингийн андууд цэцэрлэгээс хүүхдүүд их ирж байгаа юу? Ирж байгаа. Тийм үү. Тэмүүжингийн андууд цэцэрлэгийн хүүхдүүд байна. Бас тэмүүжингийн андууд ажилласан багш нар. Сарын нэг 9 сарын 1-ээс нэгэлсэн. Бараг 2 жил дуншиж анхны удаа стандарттай цэцэрлэг болсон штэ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан, тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд зориулсан тий. За цэцэрлэгтэйгээ танилцъя. Тэгээ. Энийг чи энэ бассейн чинь Тэмүүжингийн андууд дээр хийх гэж нэлийн юм болсон шүү дээ. Яг энэ стандартаар хийсэн байна. Сайн байна уу? Сайн байна уу гэж. За. За улсын эмчилгээ бол тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн хамгийн одоо чухал эмчилгээ тий. За манай Монгол улсад байгаа цорын ганц стандартаар баригдсан цэцэрлэг шүү дээ. Манаас тий. Сайн байцгаана уу? Оо энэ чинь манай нөгөө Тэмүүжингийн андуудаас илүү гоё болсон байх шүү. Та багшилж ирсэн үү? Ийшээ шилжсэн үү? За баярлалаа багш. За ажил сайн уу? Та чинь туршлагатай болсон шүү 8 жил. Та хүүхдтэйгээ байсан үгүй юу? Хүүхдээ энд аваад ирсэн үү? Аа зөв. Өөрөө эндээ багшлаад хүүхдээ өгөөд тэр чи харин тий. Тий. Манай Тэмүүжин анд сайн бэлдэж өгсөн байх. Анх сонгоо архан дээр бид нар чинь нөгөө Тэмүүжингийн андуудыг чи зориултын байр биш байсан учраас тэгтээ тохижуулаад орсон. Тэгээ жил ирэх тусам сайхан өгдсөн. Аа тэгээд юм хүмүүс хүүхдүүдээс мөнгө төгрөг авахгүй байсан учраас их том нэмэртэй байсан. Тэгээд тухайн үед чинь бид нар бас нэг ийм стандартаар баригдсан нэг ганц цэцэрлэгтэй болъё гэж зориод улсын төсөв дээр тавиад тэгээд би нөгөө тэрнээс хойш яг нөгөө баригдсанаас нь хойш ашигласнаас хойш ирж чадаагүй. Тэгээд би өнөөдөр ирээд их баяртай байна. Яг ийм стандартаар олон цэцэрлэг дахиж хотод байгуулах хэрэгтэй. За багш нартай баярлалаа. Бүгд нь шинэ оны мэнд хүргье. Оо энэ чинь бүр янзын юм. Оо энэ чинь бүр янзын стандарт юм байна. За багш нартаа, асрагч нартаа, сувилагч нартаа их баярлалаа. За манай 341-р цэцэрлэг маань ашиглалтанд ороод а та нар маань бас хүүхдүүдээ аваад ийм амжилттай сайхан ажиллаж байгааг бас анх удаа ирж хараад их баяртай байна. Та нар бол намайг бас мэднэ. Тэгээ 17 оноос хойш энэ Тэмүүжингийн андуудыг байгуулад бас энэ цэцэрлэгийг хөгжүүлэх гэж хичээсэн. Тэгээд энэ ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд зориулсан нэг юм цэцэрлэг барьж байгуулъя гэд нэлээ хичээсэн. Гэхдээ анхны барилга нь өөрөө стандарт бус байсан хэдий ч манай багш сувлагч энэ асрагч нарын тусламжтайгаар барай заслын өрөө, тэр улсын эмчилгээ, за тэгэл ээж нь өөрөө асрагчаар ажилд ороод хүүхдээ цэцэрлэгтээ аваад тэгээ хүүхдтэйгээ нөгөө хүүхдтэйгээ ажил сурсан ээж гэдэг бол хамгийн сайн асраг сувилагч байдаг юм байна гэдгийг бид нар өнгөрсөн хугацаанд харсан. Тэгэхээр Тэмүүжингийн андууд бол өнгөрсөн энэ 7 8 жилийн хугацаанд бол тусгай хэрэгцээтэй хүүхдүүд энэ ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд багшлах боловсон хүчинг энэ асрагч нарыг сувилагч нарыг сайн бэлдсэний хүчээр өнөөдөр Тэмүүжингийн андууд цэцэрлэгт багшилж исэн одоо багш нар, сувилагч нар, асрагч нар энэ 341-р цэцэрлэгтээ ирж ажиллаж байгаад би маш их баяртай байна. Бүгдэнд баяр хүргье. Анх нь худлаа хэлээгүй шүү. Бэлэгтэй ирсэн багс. Надаас асуугаад. Тэ надаас илэг нэгсэн. Бэлэг авчихсан юм уу? Бэлэг авчирсан шүү би. За бэлэг авчирсан. Бэлэг яасан? Тэ надаас илэг нэгсэн. За шинэ оны минь төргий. За. За шинэ жилийн минь төргий. За. Сайн уу? Шинэ жилийн минь төргий. Аа за. Хэдэн настай вэ? За. Баярлалаа. Баярлалаа. Эх орныхоо өнцөг болон бүрт суугаа Монгол ахын дүүстэй. Дэлхийд даяар тархан суугаа Монгол иргэдтэй. Бэлгэн садан та бүхэндээ инхри бяцхан үрсийн инээд хөөр цалгисан энэ жил үүдээ нээсэн Улаанбаатар хотын Сонгон хайрхан дүүргийн 341-р шин цэцэрлэгээс шинэ оны мэндчилгээг дэвшүүлж байна. Хүүхдийн гэгээн ариун инээд баясгал бүхэн угтан ирж байгаа 2026 онд хүн бүрийн хүсэл мөрөөдөл биелж эх орны итгэл найдвар, ирч хүч, илүү сайхан ирээдүг гэрэлтүүлэхийн ерөөл дэвшүүлье. Улиран одож байгаа 2025 он урлаг спортынхан маань Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн чихэнд, дэлхийн тайзанд, бөмбөрцгийн дивжээнд цуурай тулж, уухайн турлыг хадааж, Өнөөдрөөс илүү сайхан ирээдүйн зүгт гэрэл асааж, гэгээ татуулсан жил байлаа. Ажилсаг хөдөлмөрч хүн бүр, бизнес эрхлэгчд маань өөрөөсөө хамаарах бүхнийг хийж, хийх ажил, авах цалингаа олгож бүтээсэн хөдөлмөрч жил байлаа. Дэлхийн цаг төрийн үүмэ, зөрчил мөргөлдөө, улс орны эдийн засагт хүйтэн сүүдрээ тусгаж, түүхийн эдийн үн унсан ч түүнийг даван туулж, иргэндээ итгэж, эрх чөлөөгөө эдлэх замыг нь цэлийтэл нээхийн утга учирыг ухааруулсан, сануулсан он байлаа. Өчигдрөөс илүү маргаашийг бүтээхийн эрч хүч, итгэл найдвар, Монгол хүн таны илүү сайхан амьдрах хүсэл мөрөөдөл, эдлэх ёстой эрх чөлөөнд бий гэдэгт би итгэдэг. Тулсан бэрх цагийн сорилтыг дуулж давж, илүү маргаашийг бүтээх эрч хүч, итгэл найдвар, таны хүсэл мөрөөдөл, эдлэх ёстой эрх чөлөөнд бий. Иймийн учир ард түмний сонгон байгуулсан ардчилсан парламент 2026 оноо хүний эрхийг хуульчлан хамгаалах, хүн чанартай бодлого шийдлийн жил болгон ажиллах болно. Учир нь хүний эрх бол таны эрхээ, улсын эрх бол иргэний эрх. Их эзэн Чингис хааны гал голомт, их түүх, эрх чөлөөний их нутаг Монголд Монгол хүний хүсэл мөрөөдөлд биелдэг байх учиртай. Монгол улсын иргэд та бид төрж өссөн, амьдран суугаа газар, ажил мэргэжил, хувийн сонирхол, олон зүйлээрээ ондоо боловч хүн бүр заяамал, жам ёсны эрх, эрх чөлөөтэй. Хизээ хаан төрж өссөн, хэн байхаас үл хамааран хүн бүхэн, хүүхэд бүхэн ижил тэгш байх хэрэгтэй. Амьд явах, сурч боловсрох, үгээ хэлэх, өмчлөх, сонгох, шударга шүүхээр шүүлгэх зэрэг хүн бүрийг төрөхөд цуг заяасан хүний эрх, эрх чөлөөг хуульчлан сахин хамгаалах нь ард түмнээс уг ихтэй ардчилсан төрийн хамгийн эрхэм нандин үүрэг тангараг юм а. Улсын их хурл угтан авч байгаа 2026 онд хүний эрх, хүүхдийн эрхийг торгон мэдрэмжтэй байж чөлөөлийн үзэл санаан дор төрийн хууль бодлогоор иргэний, улс төрийн, эдийн засгийн эрх эрх чөлөөг дархлан хамгаалж ажиллах болно. Ард түмний элч төлөөлөгчдийн үзэл бодлоо уралдуулах эндэр болсон олон нам, олон янзын бүлгийн төлөөллөөс бүрдэж өнгө алгасан парламентын даргын хувьд иргэдтэйгээ зовлон жаргал, зорилго хүсэл нэгтэй, харах нүд, сонсох чих, чилэх сэтгэлтэй байж хүний эрхийг хааж боосон, хавчиж хяссан хүнд суртал, хууль дүрмийн чөдөр тушааг тайлах эрхэм зорилгоор чөлөөлийн санаачлагыг боловсруулан төрийн бодлого болгон дэвшүүлэн ажиллаж байна. Чөлөөлийн бодлого бол Монгол Улсын үндсэн хууль заасан иргэний 59 эрх, эдийн засгийн 24 эрх, улс төрийн 14 эрхээ баталгаатай эдлэх эрх эрхийг хангахын төлөөх эрх зүйн эрүүл орчныг бүтээх багц төлөвлөгөө юм а. Чөлөөлийн санаачлаг бол төрийн хүнд суртлаас хүний эрх, эрх чөлөө, иргэнийхээ эдлэх ёстой эрхийг чөлөөлөхийн төлөө олон талаас нь шүүн тунгааж бодож боловсруулсан иж бүрэн стратеги юм. Үндснээсээ тусдаа мөчөр ургадаггүй. Эрх чөлөөт Монгол улсын иргэний, улс төрийн эрх эрх чөлөөний дархлаа нь эдийн засгийн эрх чөлөө хэмээх өндөр итгэл үнэмшил хүний үндсэн жам ёсны заяамал үндсэн эрхүүд чөлөөлийн бодлогын үндсийн үндэс нь байх болно. Улсын их хурлын гишүүдийн хамтдаа санаачилсан зөвшөөрлийн тухай хууль, түүнийг дагалдах 90 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг хэлэлцэж эхэллээ. Иргэн таны ажиллаж хөдөлмөрлөж ахуй амьдралаа өөд татъя гэсэн хүслийг хяссан зөвшөөрөл нэртэй хориглолтын хан хэрэм хүнд суртлын гаж тогтолцоог хуулиар нурааж чөдөр тушаанаас чөлөөлөх болно. Та гар утаснаасаа хаана, юу, ямар худалдаа үйлчилгээ, үйлдвэрлэл эрхлэх болсноо мэдэгдээд шууд зөвшөөрөгдсөнд тооцогдоно. Эдийн засгийн хүндрэл, түүхийн эд хямдхан гаргадаг түүх үргэлжилж нүүрсний үн 2 дахин унснаас үүдэлтэйгээс гадна иргэнийхээ илүү сайхан амьдралаа өөрөө бүтээх урмыг нь хугалж, бурмыг нь булаасан төрийн хэтийцсэн оролцоо, заавар зааварчилгаа хүнд суртлын хор уршиг юм а. Энэ бол төр нь иргэнээ хянаж шахаж, заад зааварлах бус иргэндээ итгэж, эдлэх ёстой эрх эрх чөлөөнд нь хүнд суртлын саадтыг тавихгүй байх үзэл санааны эрс өөр зарчим юм. Улсын их хурл нарны эрчим хүчээр өөрийгөө хангаад төвийн шугамд нийлүүлж орлого олох, улс орондоо гэрэл нэмэх гэсэн айл өрхөд цаасан шат амжилгын цаасан босго тавьж цагийг нь үрж, урмыг нь хугалдаггүй. Өргөн уудам нутагт цахилгаан машин, түргэн цэнэглэх станцууд, түргэн байгууллага тогтоолыг баталлаа. Ногоон эрчим хүчинд ногоон гэрэл асаах 100 шийдэл бол нар салхины дундэршгүй их үүсвэрийн өлгий болсон Монгол орн байгаль дэлхийнхээ ивэл өгөгдлийг илүү ухаалгаар, илүү чөлөөтэйгээр ашиглах замыг чөлөөлөх эхний зам мөрийг гаргаж чадлаа. Алтан нарны ач ивэлийг хүртэл алга дарам цаасаар халахалдаг хүнд суртал байх учиргүй. Улсын их хурл дэлхийд ховор зээлийн өндөр хүүгийн дарамт хүнд суртлын хиймэл зохиомл шалтгаанаас үүдэлтэй үнийн өсөлтөөс иргэд бизнес эрхлэгчдэд чөлөөлөх Гадаадын банк Монгол улсад үүдээ нээх замыг чөлөөлөх тогтоолыг баталлаа. Ирэх онд эдийн засгийн эрх чөлөөний анхдагч хууль, татврын ачаа дарамтаас чөлөөлөх багц хууль, хөрөнгө оруулалтыг хамгаалах хуулиудыг олон түмний хуримтлагдсан хүссэн хүлээлт, хэрэгцээ шаардлага, иргэн эрдэмтэн судлаачид, хувийн хэвшил, мэргэжлийн холбоотын тусламжтайгаар их өгөгдөл шинжлэх ухаанд үндэслэн хэлэлцүүлэн баталж хүний хүсэл зорилгыг хүнд суртал, хуульчлагдсан саад тэгээс эдлэх ёстой эрхийг нь чөлөөлөх их чөлөөлөлтийн жил байх болно. Өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа 378 хуульд хиймэл оюун ухаанаар дүн шинжилгээ хийж 1321 заалт бүхий хүний эрхийн зөрчлийг илрүүллээ. Төрийн хууль, шийдвэр тусгах, иргэний санал бодлын чөлөөтэй эндэр, улсын их хурлын ди парламент талбар хиймэл оюун ухааны цэцтэй боллоо. Хууль санаачлагч, ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүд, засгийн газар, иргэн хүссэн хэн бүхэн хүн бүр өргөн барьсан хуулиудаа хүний эрхийг зөрчсөн, хязгаарласан заалт байгаа эсхийг цаг мөнгө хэмнэн хиймэл оюун ухаанаар задлан шинжилүүлж болох боломжтой боллоо. Хиймэл оюун ухаан хууль санаачлахгүй, батлахгүй ч технологийн дэвшлийг хүний эрх, хүний сайн сайхны тусын тулд хэрэглэж ашиглах учиртай. Эрх чөлөөт омог бардам Монгол улсын иргэдээ. Ард түмнээс уг ихтэй улсын их хурл таны иргэний улс төр эдийн засгийн эрх чөлөөний бодлогын өмгөөлөгч тань байх болно. Эрхэн зөрчигдсөн хэн бүхэн хүн бүр хүүхэд бүгдийн тэгш эрхийг хамгаалагч дуу хоолой элч төлөөлөгч тань байж ажиллах болно. Ирж байгаа 2026 онд Илгэн садан ахан дүүс та бүхэндээ эрүүл энх аз жаргал дүүрэн ажил хөдөлмөрт тань буцалж хүн бүр эрхээ эдэлсэн хүсэл мөрөөдөл нь биелэхийн ерөөлийг дэвшүүлье. Эрх чөлөөт Монгол улсын иргэн бүхнийг эрх чөлөөний нар алагчлгүй ивэх болтугай. Инхри үс маань инээж байгээ. Шинэ оны мэндийг өргөн дэвшүүлье. 1 2 3 Шинэ оны мэнд хүргэе.